зэрэг чарах зарчим шинжтэй асуудлууд бас цоонгүй харагдаж байна. За, ер нь бол энэ хуульчийн мэрэгжлийн үйл ажиллагаа гэдгийг яг хэрхэн яаж ойлгох вэ гэдгийг бид бас хармаар байна. Ер нь бол энэ хуульчийн мэрэгжлийн үйл ажиллагаа гэдэгт юу хамаарах вэ гэхээр одоо миний ойлгож байгаа бол шүүх, прокурор, дөнгөлөл буюу шүүх эрх мэдэлд хамаартай амралтаа ажиллаж байгаа энэ бүрэлдэхүүнийг тусгаж өвшөөрөл авч олгож тусгаж бүрэл олгож энэ үйл ажиллагаанд оролцуулдаг. Гэтэл одоо өнөөдөр энэ хуулийг нэлээд өргөжүүлээд нотариатч, шүүгчийн туслах, за эсвэргуулийн багш, хуулийн сургуулийн багш байх нь. За, тэгээд төрийн байгууллагуудад ажиллаж байгаа хүмүүст одоо юм хуульч байх юм шаардлага энэ хуулиараа тавигдаад хэлж шít. Тэр ер нь бол нотариатч бол энэ шүүх мэдлийн үйл ажиллагаанд оролцдоггүй. Тийм учраас эрсүүж байхтал хангалттай. Тэр тачаа тусгаж шалгалтыг авдаглан байгаа. За, бусад байгууллагуудад ч гэсэн ийм шаардлага шаардлагагүй гэж үзэж байгаа. Ийм учраас энийгээ бид бас хэлцэх шийдсэн дараа бол одоо ажлын хэсэг гахараа энийгээ нэг мөр болгож ойлголтуудаа нэгтгэх зүйтэй баха. Ингээдж энэ хуулийн маань яг үндсэн зарчим маань одоо хаашаа явах вэ гэдэг нь одоо харагдана гэж би ойлгож байна. За, хоёрдугаарт бид энд бас зарчим гэдээ бас нэгэн зүйлүүд тавьцаа харагдаж байна. За, энд хараат ус гэдэг зарчим гэдээ тавьцаа. За, хараат ус хэр чинь ер нь яг хуульч гэдэг хүн чинь хараат усах гэдэг зарчим үйлчлэхөөр юунд үйлчлэхөөр шүүгч бол хараат ус байх нь ойлгомжтой. За, өмгөөлөгч бол яах вэ? Хараат ус биш үйлчлүүлэгчийн хаал их ашиг одоо анх хэвчтэй шүү дээ. Прокурор ч босоо тогтолцоод. За, хууль зүйн сургуулийн багш захиралтай захиралтай явчихна. А, төрийн байгууллагын бол эн чинь дарагтаа зэрэгтэй байх шатаа. Байх шатаа. Шудраг усыг сахих зарчим гэдээ бичсэн харагдаж байна. Энэ шудраг усыг сахих зарчим чинь өөрөө агуулгаараа бол одоо хуульд идэлх гэсэн үг шүү дээ. Хуульд идэлх гэсэн үг. Шудраг ус гэдэг чинь өөрөө хэмжүүр хязгаар тавихд бол хэд сууд одоо 100 янзын шүү. За, ажлын хэсэг Барсрынгийн баасанд орж. За, Мөнхбаатар гишүүний асуултанд хариулъя. Хойд төдөөрийн баасанд орж. За, Мөнхбаатар гишүүн маш чухал асуудал хөндөж байна. Манай хуулийн төслийн. За, энэ хуульчийн мэрэгжлийн үйл ажиллагаатай холбоотой. За, энэ хуульчийн мэрэгжлийн үйл ажиллагааны өмнөх одоо өвчин төгөлдөг үүсэж байгаа хуулийн нэг томьёоны тодорхойлтыг үндсүүлийн зэгцтэр за бид буруу санаг 2015 онд шийдвэржсэн. Түүнээс хойш одоо мэрэгжлийн үйл ажиллагаа гэдэг одоо яг тодорхойлтгүйгээр манай хууль маань одоо хэрэгжиж байгаа маа. Тэгэхээр яг зэгцтэр юу гэж хэлсэн гэхээр шүүгч, прокурор, өмгөөлөгчийн үйл ажиллагааг одоо мэрэгжлийн үйл ажиллагаанд оруулдаг байсан зэгцтэр шийдвэрлэл хүчингү болгосон. Тэгэхээр агуулгаар нь хэд энэ одоо энэ нөрөө явцсан байна гэж хэлсэн юм. Тэгэхээр чич нэгэн шийдсэн шийдвэр бол бид агуулгаар нь бид дахин зэргээл болохгүй зэгцтэр маргааш идэх хуулиар өөрө 20-аа гэхдээ бид энэ өнөөдөр хуульчийн мэрэгжлийн үйл ажиллагаа гэдэг юу болох вэ гэдэг дээр шүүгч, прокурор, шүүгчийн туслахаар ажиллаж байгаа. За, мөн нотариатчийг нэгж оруулсан байгаа. Нотариатчийн өмгөөлийн үйл ажиллагаа эхлэх мартын хэмжигдсэн хуульчийн сургуулийн багш. Мөн төрийн байгууллагын хуулийн этгээдэд хуульчаар ажиллахаар заасан ажил албан тушаал эхлэхийг одоо бид хуульчийн мэрэгжлийн үйл ажиллагаа гэдэг одоо тодорхойлсон байгаа маань. Гэхдээ Мөнхбаатар гишүүний санхыг ойлгохдоо энийг бид хууль зүйн банк орон дээр ажлын хэсэг гарвал бас ажлын хэсгийг явцсан Мөнхбаатар гишүүний анхаарал бид нэг тал талаас нь тайлбарлаж байна. За, бид нотариатыг нэмж оруулж байгаа нь нотариат маань өөрөө эд хөрөнгийн асуудал дээр эд хөрөнгийн өмчлөх хэрэгтэй одоо итгэмж гаргаж байгаа. Их мэдэн нь одоо хэцүү маш олон гэрээ байгуулалтнууд оролцож байгаа учраас бид нотариатыг энэ хуульчийн мэрэгжлийн үйл ажиллагаа гэдэгт нэмж оруулж гисэн байгаа маа. Таны санхыг бид нэр ойлголоо. Ажлын хэсгээр анхаарч ажиллах зүйтэй байна. За, Захмаар Бадарчин жаргалмаа гэж асуулсан. За, та бүхнийхээ энэ өдрийн амланг айлтгая. Өнөөдөр шөнийн 8 юм байна, сайхан өдөр байна. Та бүхнийг амланг айлтгая.